Гэр одоо эрүүл мэндийн салбарт тулгунтсан асуудал маш их асуудлууд бол байна. Засгийн газар ч гэсэн эрүүл мэндийн шинэчлэлийг эрчимжүүлнэ, эрүүл мэндийн шинэчлэлийг хийж байгаа гэж яриад байдаг. Үрдүн тавайгаа үн мэддэхгүй, ялангуяа миний зүгээс маш их шүүмжилдэг. Эрүүл мэндийн гүйцэтгэлийн санхүүжилт чинь болохгүй байна. Ялангуяа орон нутгийн эмнэлгүүдэд чинь үйлчлэгээ санхүүж тавьж чадахгүй байна. Ижил гарааны нөхцөл байхгүй учраас тийм боломж нь бүрдээгүй учраас энэ болохгүй байна. Сумдын эмнэлгүүч нүүд ажиллагаа явуулах боломж нь хаагдлаа. Салин мэдэл нэмэгдсэн асуудал чинь алга гэж яриад байдаг. Тэгэхээр цаана одоо энэ эрүүл нийтийн нийгмийн эрүүл мэндийн асуудал, эрүүл мэндийн тухай хууль, эрүүл мэндийн даатгалын хууль, эмнэлгийн тусламжийн тухай хууль гээд асар олон хууль байна шүү дээ. Энэ дотор ч нь бол одоо бидний яриад байгаа тулгумдаад байгаа болохгүй байгаа юмнуудыг тэгвэл засгийн газараас эрүүл мэндийн салбар шинжилх хийн гэдэг бол юу гэн их гэдэг юм. Хагас дотоод тэр эрүүл мэндийн гүйцэтгэлийн санхүүжилттэй холбоотой юм хийчихээд эрүүл мэндийн шинжилэл болчлоо, сайхан болчлоо хэлэх арга байхгүй шүү дээ. Тэгэхээр би бол одоо та бүхнийг энэ засгийн газрынхаа тавьж байгаа энэ эрүүл мэндийн салбарын шинжилхлийн хүрээнд эрүүл мэндийнхэн салбарын хууль эрх зүйн орчин боловсронгуй болгох салбарын өмд тулгундаад байгаа асуудлуудыг шийдвэрлэх талаар хууль эрх зүйн орчинд өөрчлөлтүүд оруулах асуудлыг маш их яаралтай хийж оруулж ирээч гэж би хэлмээр байна. Миний мэдэж байгаагаар бол үндсэндээ мөнгө сайхны үед нэг эрүүл мэндийн тухай хуульд өөрчлөлт оруулах гэж орж ирсэн. Тэр нь салбарын шинжилхлийн асуудлыг шийдэхээс гадна зөвхөн л одоо томилгоотой холбоотой асуудал. Аймгийн эрүүл мэндийн газрын дарга нарыг босоо томилгоотой болгоно гэж нийгэм аруулж ирэл тийм байхгүй гэж гихүүдэд шүүдүүлэл ингээл буцсан. Тэгэхгүй цайтын үед бол би бол одоо үндэсний мэрэгжлийн хүн гэж хараал байгаа юм. Тэгэхээр ерөөсөө энэ эрүүл мэндийн шинжилхлийн хүрээнд эрүүл мэндийн салбарт хийх туул ирсэн орчин боловсронгуй болох сайжруулах ажиллууд хийгдэхгүй шүү дээ. Энэс чинь бол одоо энэ асуудлууд чинь ингээд хөрмтөгчээд байгаа юм биш. Нийгмийн эрүүл мэндийн холбоотой асуудал гэхчэл одоо энэ урдчлан сэргийлэх чиглэлээр амьдралын зөв хэм маяг бий болгох буруу муу одоо дадал зуршлаасаа салах чиглэлээр эдрэгэд хийх одоо асар их одоо ажилт байна шүү дээ. Нийгмийн эрүүл мэндийн төвгөөд одоо байдаг л гэдэг байгаа. Тэрний дуу хоол ерөөс гарахгүй. Энэ салбарынхаа шинжилтийн холбоотой юм яхан эртнүүлмөр байна аа дарга нараа сайда. Ерөөс юм орж ирэхгүй. Арга ядахтаа тэгээ байнгаараа тэгэл хууль орж ирэх учраас та нарыг тайлгал хилцдэг байх л та. Хоёр дахь асууд нь байнгаарын арга чигс ер нь цааш нь байнгаарынхын уралдааны нэг асууд гэж яг өөрсдөө яасан. Юм бол тэгэл инк болдын сайтын мэдээллийг сонсох тайлан сонсно гээл та нартай холбоотой хууль мөл юм орж ирэхгүй байгаа учраас байнгаард мэдээлэл сон тайлан сонсохоос өгөхгүй л дээ. Нөгөө талд энэ улсуудыг ч гэсэн бас тэгэл ажил нь хийлгэж юм байгаа юм л та. Өдөржингөө энэ дээр эрүүл мэндийн сайтын тайлан сонсно гээл ингээл өдөржингөө хүлээлгээл хамаг одоо дараа нараа дагуулад ирсэн. Цаана одоо ажил нь зөндөл юм байдгүй байлгүй дээ. Шуурхаг зохицуулж юмнууд. Бид ч гэсэн одоо ингээд 7 хоног болгын сайтын мэдээлэл сонсно гээд ингээд тайлан сонсно гээд эднийг ингээд ажил хийхгүй энд одоо бас хориод байдгаа гэж болмоор байна шүү дээ. Тайлан гэж юм бол янз янзын хэлбэрээр сонсч болно шүү дээ. Газар дээр нь очиод сонсч болно. Цаас аравч болно. Цахим Монгол гээд байгаа тэр цахимхаа өрийн ч гэсэн авч болно шүү дээ. Энийг ч гэсэн харахгүй бол одоо ингээд юм бол тэгэл 7 хоног болгоод эрүүл мэндийн сайтын мэдээлэл сонсно гэж ингээд тэнд нэхэл олон хүн ямар хэрэгтэй байд юм гүн нэхэл олон айхын бараа гэдэг шиг нэх байхын дараа дагуулаад идэх юм тэгээд энэ нэмийг гисэн бас жоо байнгаар жоо өөрчлөлт үл яасан. Гурав дахь асууд байнгаар дор би тө танд хэлсэн тэр эрүүл мэндийн даатгалын сан дээр байнгаар нас ажлын хэсэг байгуулъя гэд надаар ахлаач гэсэн би ч гэсэн өөр ахлуул гэсэн одоо боли би нэрээ татчих ин ажлын сахлагчаас нь оюун чимх гишүүнээр ажлын хэсгийг нь ахлуулад явуулчихъя. Тэгээ энийг бас хэлцэх асуудал шийдсэн баг та. Уг нь өнөөдөр шийдээд тэр эрүүл мэндийн даатгалын сангийн байдлаа танилцах тэр ажлын хэсгийг оюун чимх гишүүнээр ахлуулад ажлын хэсгийн ажилд нь оруулчих байна. Дараагийн санал. За чин зэрэг гишүүнд баярлалаа. Булааны